Амархан, амархан, амархан биш. Огцрох амархан биш шүү, guys. За, өнөөдөр анх удаа Монгол улсдаа YouTube дээрээ 2025 оны Данх Awards. Okay. За, тэгээд хэндээ award өгөхөд байгаа юм бэ гэх юм бол ерөөсөө таск хийдэг. Яаж ийм албан тушаал дээр очсон улс төрчдөд хэдүүлээ шагналаа гардуулъя. Okay. Монголыг хэдүүлээ өнөөдөр ярихгүй, юу ярих юм бэ гэх юм бол олон улсын төвшөнд. За, номер 1 кандидат хэн юм бэ гэх юм бол манай Их Британий төгс удирдагч Keir Starmer. Okay. За, Keir Starmer чөлөөт цагаар юу хийдэг юм бэ гэх юм бол Путинтэй алцдаггүй юм бол boxing-ийн ring дотор алцдаг. За, тэгээд мань хүний left, left, right hook, double punch тэ. Keir Starmer-ийн бас нэг нууц нэр нь хэн юм бэ гэх юм бол One Punch Man. За, тэгээд юу алцгаа. Wow, oh my God, oh my God, oh my God, ганцхан. Oh my God. Зугтаарай, охидуудаа. Тэ. Vote Labour. Сонгуул ийм амархан. Okay. Нэр дэвших ийм амархан. Okay. Хүний тархийг угаах ийм амархан. За яа. Okay. Юу хэрэгтэй юм бэ гэх юм бол Mike Tyson шиг цохих хэрэгтэй. Тэ тэгээ Keir Starmer шиг left right hookтай юм бол combination бол төгс. Keir Starmer өмнөх амьдралдаа бол боксчин байсан байхаа. Тэгэхээр яа яа. Тэ. Окей. За, тэгээ та юу гэж бодож байна? Keir Starmer одоо хэдэн оноо авах вэ? Хэдэн оноо авах вэ? Нэг данх, хоёр данх, гурван данх тооцоор олоорой. Коммент доор үлдээгээрэй. Keir Starmer та хэдэд ерөнхийдөө 2025 оны олон улсын данх Awards дээр хэдэн шагнал өгөх вэ? За, бодоцгооё. Гэхдээ болоогүй. Keir Starmer бас өөр юу хийдэг юм бэ гэх юм бол би ард түмний хүн шүү. Би та хэд яг адилхан шүү. Тэ? Ард түмэнд пиво уудаг юм бол, ард түмэнд паб ордог юм бол би ч гэсэн паб ордог юм аа. За, тэгээд зинда зинданда гэж ярьдаг хүн биш болохоор Keir Starmer юу хийсэн бэ гэх юм бол өөрийнхөө тойрогтоо нэг паб орсон. За, тэгээд тухайн пабны эзэн Keir Starmer-тай ямар реакц үзүүлсэн бэ гэх юм бол хэдүүлээ харцгаая. Тэн дотор ёстой Keir Starmer ингээд left right left right <laughs> зодоон хүлээж байгаа хаа хэдэн pint уусныхаа дараа. Not allowed in my pub. No, no. What? You're not allowed in my pub. Яагаад яаж байгаа юм бэ? Тэ? Keir Starmer-ыг миний пабнаас зайлаарай гэж байна штэ. Physically hurt him. That man. Тэ? Зайлаарай миний That's assault. I am not bothering you. I am not bothering him. That man is not allowed in my pub. Get out of my pub. Get out of my pub. Тэ? Яаж байгаа юм бэ? Go on. Яаж байгаа юм бэ? Тэ? Get out of my pub. Keir, come on, Keir. Сая чи пам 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 гэх байсан биш үү? Аа? <laughs> Яа. Тэгээд маска тайлцсан тий. Яа, нүр нь уулаа. Нүр нь уулаа тий. Окей. За, Их Британий тий анхны нэр дэвшигч Keir Starmer. За, дараагийн хэн бэ? Дараа нь Герман улс. За, Герман улсын хамгийн шилдэг улс төрч хэн бэ гэх юм бол мэдээж Annalena Baerbock гадаад хэргийн сайд. Окей, тэгээ Annalena-г харцгаая. Well, look at this. Look at this Frau Baerbock. I mean, she's a joke. She goes Ха, тэгтээ Baerbock-ыг joke гэнэ үү? Тэ? За, Annalena Baerbock гадаад хэргийн сайд тий? Тэргүүн дээд дипломат. Тэ? Соёлтой хүн байх ёстой. Олон улсын харилцаа эгогоо дараад улсаа төлөөлөх ёстой хүн. За тэгээ хатагтай тэргүүн дээд дипломат юу хийхийг харцгаая. Одоо Лавровтой уулзаж байгаа. За, тэгэхээр ерөнхийдөө хоёр топ дипломат хоорондоо уулзаж байхдаа эвтэй нээртэй гар барих ёстой. Хоорондоо байлдаантай байсан ч гэсэн. Тэ? За, манай Ана юу хийхээр вэ? To Moscow and refuses to shake Oh my the hand God. of Lavrov, whom I have met. Lavrov is an extraordinarily intelligent, refined Annalena Baerbock ямар move ашигласан бэ гэх юм бол Keir Starmer-ийн left left right hook ерөөсөө ашиглаагүй заяа. Annalena Baerbock юу хийсэн бэ гэх юм бол өөр том улсын өөр том гүрэнгийн гадаад хэргийн сайдыг сэнтэлсэн Annalena-гийн human being. move. He's always За, хоёрдугаарт за одоо өөр ямар том гүрэн байгаа вэ? Хятадууд байгаа тий. За. Хятадуудын Vergleich zum Kanzler der unangenehmere Gast in Peking. Sie lässt kein Konfliktthema aus, kritisiert Menschen. Хэрүүл ерөөсө тавин өнгөрүүлдэггүй гэнэ. Манай Аналина Baerbock. Хэрүүл гараад ирэх юм бол манай Аналина юу гэдэг юм бэ гэх юм бол vorwärts тий <laughs> дайраад за тэгээ Аналина юу хийсэн бэ гэх юм бол Хятад руу явчаад уйгуруудад яаж харьцаж байгаа юм бэ гэж шүүмжилсэн. Verletzungen in der Uigurenprovinz Xinjiang und warnt vor einem Angriff Chinas auf Taiwan. Тайван руу дайрч үзээрэй. Та нар ингээд Тайваныг хүндлэх ёстой шүү. Eine militärische Eskalation in der Straße von Taiwan, durch die täglich 50% des Welthandels fließen. А тэгээд юу шүү дээ, захирлынхаа гэрт очоод захирлынхаа гэрийнхэн ширээнд тий хоол өгч явахдаа ингээд шүүмжилж л та тий шугаман уншигцаа зайлуулъя, цалингаа дээшлүүлье гэх мэт. Шинэ жилийн баяр дээр заяо бас микрофоноо барьж аваад захирлаа шүүмжлэе заяо. Тийм ээ? Аналина Baerbock бол ингээл хэрүүл тайван өнгөрүүлж чаддаггүй юм байна. За дараагийнх хятадууд тэгээд бид нарыг уриад Аналинаг уриад тэгээд микрофоныхаа ард хятадуудыг ингээд тултал нь шүүмжлээд хэрүүл хийгээд за тэгээд яаж гэртээ ярих юм хадвал харцгаая. Хаалга тэр бай. Ана Ана баярлаа. Баярлаа. Хаста баярлаа. Тэ бид нар энэ үрийг төгс хамгаалсан. Баярлаа. Yeah. Тэгээ онгоцны буудал руу хэн хүргэж өгсөн мэдэх үү? Тэ Uber-т суулгаад явуулсан шүү дээ. UB cab дуудаад баяртай. Явуулсан шүү дээ. За окей. А тэгээд Аналина ерөнхийдөө түрүүн хэлсэн шүү дээ. Тэ хэрүүл гараад ирэх юм бол тэрийг тайван үлдээж чаддаггүй юм а. За тэгээд олон улсын Америкийн телевиз дээр Аналина Baerbock Хятадын ерөнхийлөгч Ши Жинпингийн тухай юу гэж хэлсэн бэ гэн хэдүүлээ хамт сонсцгооё. With liberty and peace in Ukraine. And we will support Ukraine as long as it takes. Тэ Украинд энх тайван байх ёстой. Украинд эрх чөлөө байх ёстой. Тэгээ бид нар Украиныг тултал нь дэмжинэ. Because if Putin were to win this war, Яагаад вэ гэх юм бол Путиний дайныг ялчих юм бол what sign would that be for other dictators in the world? Өөр дэлхийн ертөнцийн диктатор ямар сигнал өгөх юм бэ? Тэ? Like Xi. Like Xi. Xi шиг диктатор ямар мэдээлэл өгөх юм бэ? Бодоод үз дээ. За гэхдээ манай Ана шүү дээ. Бүрэн 4 жилийнхаа албан тушаалаа ашиглаж чадсангүй. Тэ. Энэ хугацаанд юу болсон бэ гэх юм бол засгийн газар нь огцорчихсон. Яг огцорчихсон бэ гэх юм бол эдийн засгаа хог болгосон, олон улсын харилцаагаа хог болгосон, бүх юмаа хог болгоцсон. За тэгээд биш үү те. Бүх юмаа будаа болгосныхаа дараа, сонгууль дээр арчигдсныхаа дараа, тэ ард түмэн тэ мань хүнийг үзээ ядсных нь дараа Аналина Baerbock тэ нэг ч өдөр ажлын байргүй байсан. За Аналина Baerbock одоо дараагийн карьер юу юм бэ гэх юм бол хэдүүлээ хамт сонирхоцгооё. As one door closes and a new government is in place in Germany, another just opens. Би сая албан тушаалаас хөөгдсөн. Манай засгийн газар огцорсон. А гэхдээ нэг хаалга хаагдсныхаа дараа дараагийн хаалга нээгддэг юм аа. And I'm here now from Germany in New York to present myself as the candidate of my country and the Western European Аа тэгээд би одоо хаана явж байгаа юм бэ гэх юм бол би одоо Нью-Йоркт байна. Би тэгээд энд юу хийж байгаа юм бэ гэх юм бол манай улсыг тэгээд манай барууны бүлгийг ингээд төлөөлөх гэж байгаа юм аа. And others as a candidate of the General Assembly. The General Assembly, which meets here, meaning all member states of the United Nations. А тэгээд би хаана очсон байгаа юм бэ гэх юм бол НҮБ-ийн байшин, НҮБ-ийн төв дээр очсон байгаа юм аа, тий? Тэгээд би ерөнхийдөө НҮБ-ийн ерөнхий хорооны дарга дээр өөрийнхөө нэр дэвшүүлж байгаа юм аа. A meeting, and the president of the General Assembly would chair these sessions in this wonderful hall, and I'm the candidate for the 80th session. Тэгээ 80 дахь чуулган дээрээ би одоо нэр дэвшиж байгаа. Би тэгээд НҮБ-ийн ерөнхий хорооны ерөнхийлөгч болох гэж байгаа. Яагаад вэ гэх юм бол НҮБ-ийн хороо дээрээ хамгийн их хэрүүл байдаг. Тэгээ би хамгийн хэрүүлч хүн. А тэгээд бүх хүмүүсийг сэнтгэж байгаа учраас би нэр дэвшиж байгаа юм аа. Тэ наад шиг улс төрч бол огцорсон ч дараагийн хаалгуудыг нээдэг юм аа. Бид нар ерөнхийдөө тий та хэдийг 50 орхихгүй, бид нар ингээд алга болохгүй заяа, бид нар ингээд та хэдийг мөнхийн зовлонд байх гэж хичээдэг юм аа. Тэгээд намайг дэвшүүлэн зайлуулна гэсэн ч юм байхгүй. Окей. За, окей, дараагийн кандидат тий бас шилдэг тий Кая Калас. Кая Калас. Тэгээд энэ Германы Европын их хурлын гишүүн Кая Каласын тухай маш гоё үг хэлжээ. Warum, Frau Kallas, sollte ich mit Ihnen über Kuba sprechen? Ich habe gerade Ihre Autobiografie gelesen. Хатагтай Каяс, би яагаад тантай ерөнхийдөө Кубын тухай ярих ёстой юм бэ? 432 belanglose Seiten. Тэгээ би таны намтрыг сая уншсан. 432 хоосон хуудас. <laughs> Disrespect. Disrespect. За одоо Каягийн нүрийг хараарай. Каягийн нүрийг хараарай. In Estland 80% Preisreduzierung. <laughs> Таны Эстониад энэ ном 80% хямдралтай зарагдаж байгаа. Яагаад 80% хямдралтай байгаа юм бэ гэх юм бол бөө мэд ста мэдэхгүй. <laughs> 4 еврогоор зарагдаж байгаа. 99 Hardcover. Hardcover. За юу нөгөө цаасан хавтас биш зөв hardcover. Каяс Кая дайн зарлах нэ. Дайн зарлах нэ тэ энэ хүнийг Германыг хуваах ёстой, Герман бутрах ёстой гэж амнаас нь одоо гараад ирлээ. Энэ нүрийг хар даа. Oh my God. Oh my God. <laughs> Oh my God. Нүрийг хар даа. <laughs> Oh fuck. Йоо ёо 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 ингээд <laughs> бүр ингээд сум энэ хөөхөнд сумын зэвсэг байсан бол одоо шидэх байсан байх. За. За та бол биш үү те. Европ, Куб, дэлхийн тухай. Sie haben von Kuba, Europa und der Welt ebenso wenig Ahnung wie von Diplomatie, Außenpolitik oder Hirnchirurgie. Та бол Куб, Европ, дэлхийн олон улсын харилцаан дээр шүү дээ, тэ. Та ерөнхийдөө ямар ч мэдлэггүй. Тэ? За та ерөнхийдөө дипломат харилцааны тухай юу ч мэддэггүй, гадаад бодлого ерөөсөө мэдэхгүй. За тэгэл өөр тархины хагалгаа магалгаа та ерөнхийдөө юу ч мэдэхгүй. Größeren Erkenntnisgewinn verspreche ich mir von einem Gespräch mit meinem Hamster. Би ерөнхийдөө таны ном уншсанаас, тантай харилцсанаас өөрийнхөө хамстертай одоо усан гахаатай адилхан амьтан гэсэн үг. Тэрнтэй ингээ харьцах юм бол илүү их юм сурах байх аа. Schwarze Löcher in Zwerggalaxien. Ich zitiere die wichtigsten Aussagen aus Ihrem Werk. За тэгээ би таны тэ тэр сайхан номноос хамгийн чухал хэсгүүдийг танд эргүүлэн уншиж өгье. Hilfe, was für ein hässliches Foto von mir. Туслаарай. Миний ямар муухай зураг авсан бэ? Die Polonaise ist ein schöner Tanz. Полонез бол сайхан бүжиг. Ich rannte so schnell ich konnte in meinem Kleid. Ich hatte Blickkontakt mit diesem jüngeren Luftwaffenpiloten. Би ингээ палааж өмсөд аймар хурдан гүйсэн. Тэгээ би тэр Air Force pilot одоо Америкийн цэргийн алба одоо нисэгч тэ ингээд тэ хоёулаа нүдээр ингээ холбогдсон. Энэ эмэгтэй хүн дээсэлж байгаа юм бол заяа. Төмөр нүүр тавих хэрэгтэй байхгүй юу? Ерөөс тоохгүй юм шиг. Тэ дипломат харилцааны эхний анги байхаа тий. Одоо ингээ гадаад харилцааны сургалт юм уу дипломтой хүмүүс зүгээр ингээд ор коммент үлдээгээрэй. Ерөнхийдөө яах ёстой юм бэ? Яаж нүүрний хувирал дээр ингэх ёстой юм уу юм би мэдэхгүй. Danach ging ich auf die Toilette. <laughs> Тэгээд тэр хүнтэй ингээ eye contact байсныхаа дараа би 0 орсон. Und schließlich, der estnische Botschafter hatte ein sehr starkes Verlangen nach Alkohol. Манай Эстония өөр нэг хэсэгт. Манай Эстониагийн тий элчин сайд тий аймар цангаж байсан. Архи ууя гэж байсан. Obwohl es noch früh am Morgen war. Гэхдээ аймар өглөө эрт байсан юм л даа. Nichts kann ich besser verstehen als das. Тий. А гэхдээ тэрийг би өөрөө маш сайн ойлгож байгаа. MEP Bar, ich komme. Тий. MEP bar тий би очлоо. Тий. Ерөнхийд Европын их хурлын бар пабыг ярьж байна. Cuba Libre. Cuba Libre коктейлийг захиалнаа. Баярлалаа. За окей. Гурван маш хүчтэй нэр дэвшигч. Та доор коммент үлдээгээрэй. Миний хувьд бол заяа. Миний хувьд бол Annalena Baerbock бол энэ манай 2025 оны Данх Award бол тий өрсөлдөөнгүй төгс ялах юм байна. Яагаад гэх юм бол мань хүн бүр алга болохгүй. Тий төгс улс төрч. Зайлж. За bye.